Улсад бодлогын байнгын хороо яагаад ийм хариуцлагагүй шийдвэр гаргасан юм бэ? Энэ улсын хурлын нэр хүнд одоо үнэхээр унжин штт. Би ч одоо хариуцлага тооцохгүй юм уу? Одоо нэг номерийн бүх ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгч Америк нэгдсэн улсад айлчлаад олон хүнийг ажлын байртай бий болгохоор энэ ноос ноолуур нэхмэл идэлийн талаар ярилцаад ингээд болцсон юм 3 жил энэ хүн хэрэгжүүлж чадсангүй шүү дээ. Одоо 90 мянган өргөлт хоолсон юм ихтэйчүүд байна. 30% нь ядуу байна. Ийм ажиллаа хийхгүй мөртлөө тэр дараг сайд нарын хүүхдүүдийн тодорхойлт бичээ сууж яадаг. Гэхдээ тэр захаа махаа нь яасан ч тэгээд энэ тэндгүү гэвчихээд юм. Ямар ч учиртай юм. За нөгөө талаар би аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон дээр энэ гадаад харилцааны нөхдүүд хэлсэн шүү дээ. Та нарын энэ харьцаж байгаа, ярьж байгаа энэ дипломат явсан энэ тэр наацх юм алга байна. Та нар сургалтанд сууд юм уу, бэлтгэсэн хүмүүс мөн үү гэж. Тэгээ тэр зүйлийг одоо ажилдаа тусгаад авсан бол маргааш нэг өдөр л ихэд тэр Европын холбооны хүмүүс хэлж дээ шүү дээ. Яагаад юм бэ гэдэм бэ? Тэр хат тамхины сүлжээ ян зүрийн одоо гимт хэргийн үл үр уурхаа болцсон. Тэгээ ерөөсөө хариуцлага тооцохгүй байсаар байгаад энэ Монгол улсын нэр хүнд дэлхийн давтсан дээр унжаа шүү дээ. Авилгаараа, хар тамхиараа. Одоо энэ яамдууд бол ялангуяа гадаад явдлын яам бол энэ эрх баригчдын цусны ойртол болцсон. Тэгээ ян зүрийн явдаг барьдаг энэ дэнтхийн хүмүүсээ албан тушаал томилж консул, монсул энэ төр юмар явуулдаг. Ингэж болохгүй шүү. Рагамт шүнийг байна. За, ингэ хэлээд яриад байхаар энэ алдаа дутагдлаа засахгүй байна. Эний артлч одоо Монголын арт юм гохроод байна шүү дээ. Тэр хар саарал жагсаалтанд орно. Эний чинь төлбөрийн одоо Монголын арт юм эдийн засгаараа ам амжиргаараа бүх юмаар л төлж шүү дээ. Хөөргөө хитэн залуучууд байна. Гадаадд одоо орч хууль усаар хар ажил хийж байна. Эний төлөөрөөсөө явдггүй мөртлөө анхаардгүй мөртлөө тэр их хурлын гишүүний хүүхдийн төлөө захиа бичээ сууж яадаг. Тэгсэн мөртлөө яасан завтаа юм бэ? Үндсэн ажлаа хийхгүй мөртлөө тэр сошиал сүлжээнд Монгол улсын ерөнхийлөгч муулаа сууж яадаг. Ер нь Байден Трампыг муулаа сууж байгаа энэ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тавьсан элчин сайдуудыг би хараагүй. Тэрийг андуурж за батцэг сайд захмаар захмаар оролцож байгаа за байна. Байна. А за ганц гишүүний сандлыг сонслоо. Тэгээд элчин сайдын хувьд сошиал сүлжээнд бичсэн зүйлхээ талаар өөрөө тайлбар хийх баха гэж бодож байна. За тэр Европын холбооны элчин сайдын асуудал дээр би бас тайлбар хэлье. За Европын холбоо донор орнуудад талархал илэрхийлээгүй гэд сошиал сүлжээнд бас өөрийнхөө хувийн бодлыг илэрхийлсэн гэж ойлгосон. За гадаад харилцааны яам бол олон донор улс оролцсон тохиолдолд ерөнхийдөө талархтлаа гэдгээ бол хэлсэн байгаа. Мөн донор улсуудыг бид нэр дараа нь Европын холбооны улсуудыг гадаад харилцааны яам дээрээ бас тусгаалан үйлдэж явж талархлаа илэрхийлсэн байгаа. За одоо ирэх шүү нор уялт байна.